Орон төлөв үзэгчдээ Монгол мэдээ эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн хөтөлбөр бол мэдээж одоо олон анхаарлын төвд байгаа засгийн газрыг хөцрүүлэх болсон тухай асуудлын эргэн тойронд 5 хүндээ мэдээллийг хүргэх болно. За тэгэхээр чухам яагаад энэ сайхан бэлгийн засгийн газрыг хөцрүүлэх асуудлыг ярьж эхлэвэ гэдэг бол нэлээд олон таамгийг одоо төвшүүлэхэд хүргэж байх шиг байна. За уян гүшүүн бол бараг жилийн өмнөөс эхэлтэйгээр ерөөдөө сайхан бэлгийн засгийн газрыг хөцрүүлнэ гэдгийг мэдгэцсэн. За мэдээж одоо хууль заагдсан гишүүдийн таанд хүрэх юм бол энэ асуудлыг улсын хуулийн дагаад өргөн байр гэжсэн боловч өчигдөр бол бас нэлээд гинтийн үйл явдал болсон. Яагаад гэвэл өмнө бол уян гүшүүний гаргаж ирсэн энэ санаачлахад улсын хуулийн гишүүд төдийлөн нэгдэж чадаагүй байсан бол өчигдөр Монгол Ардын намын хид хидэн гишүүд нэгдснээр их өргөн баригдаж асуудал ингээд хилцэгдэхэр болоод байна. Тэр энэ бол улс төр нэлийн халуухан үйл явдал болж. Чилсэн намынхны зүгээс бол өчтөр бүлгээр хуралдаад улсын хуралдаах гишүүд нь бол засгийн газраа унахгүй дээр байр сууриа нэгтгэчихсэн учраас харьцангуй одоо өчтөрийг бодвол өнөөдөр арай тайван байна. Манай нам засгийн газраа огцруулах ажлыг санаачлахгүй. Тийм ороод ирэх юм бол эсрэг дарна. Хэрвээ бүлгийн шийдвэрийг зөрчиж ерөнхий сайдыг огцруулахар засгийн газрыг огцруулахар сануулах юм бол би нэр дэвшүүлэхгүй байх хэрэг над ирсэн байна. Гэхдээ ардчилсан нам бүлэг дээр тохирлол бол тэр чигтээ тохироо явцдаг. Тим чих дардан замтай нам бол биш. Үзэхгийн хурал болоод, байнгын орны хурал болоод энэ дээр бол тал талаас ямар ч одоо төлөвлөгдөөгүй зүйлс зүсэж орж ирэх их магадлалтай. Ялангуяа нам доторх одоо энэ фракцуудын хагарал ийм их өндөр байгаа үед гинтийн бэлэг бол их баригдах магадлал ихтэй байгаа. Монгол Ардын намын гишүүдийн одоо сүлд гарын ус энэ огцруулах асуудлаар гарын үсэг зурсан гол шалтгаан нь хөдөө орон нутагдах тойргуудыг цөөлж нийслэлийн тойргийн квотыг нэмэх асуудлаас болж ийхүү засгийн газрыг огцруулах энэ санаачлагыг оруулж энэ дээр нь гарын үсэг зурлаа гэсэн ийм мэдээллийг бол улс төрчдөг байгаа. Тэгээд ер нь энэ одоо судлаачтай яриад байх юм бол өнөөдөр засгийн газрыг огцруулах зүйтэй гэдэг дээр бол хинч гараа өрөхгүй байгаа мэдээж ил. Засгийн газрыг унгах нь хинт одоо ямар нөлөө үзүүлэх вэ? Айл намд ямар ашигтай болон сөрөг талтай вэ гэдэг дээр нь хараад үзье. За өргөн байрсан уян гүшүүний хувьд бол бас залуу улс төрч улс төрөө хийх ийм одоо боломж нь тэр хүнд олгогдож байгаа юм. Үнэхээр бас улсын хурал сонгогдоод сайхан бэлгийн засгийн газрыг унгаж чадтлаа явж гэн гэх юм бол энэ хүний хувь хүнийх нь намтарт нь бол их тэмдэглүүлжтэй ийм сэвэнд нь хэрэгтэй зүйл болж байгаа. За энэ гарын үсэг зурх үйл ажиллагаанд оролцсон хоёр гишүүн бол ерөөдөө шудрагаас эвслээс бас тодорхой хэмжээ захалчсан байр суурьтай байгаа. Төдийлөн одоо намын даргаынхаа гарт зангидчихгүй байгаа гишүүд гэж хэлж болох юм. За логин цаг бол уян гишүүний хувьд бол ерхийдээ бол энэ оюутлын асуудал дээр бол нэлээ одоо буруу зүйн мэдхгүй ямар ч байж болно. Гэхдээ энэ асуудал дээр нэлээ тууштай байгаа гишүүд энийг. Гэхдээ мэдээж бүх хүмүүс засгийн газрыг доктортой байхгүй нь ямар ашигтай мэ гэдэг асуултын хариултыг хайж байгаа. Мэдээж доктортой байх ёстой гэдэг дээр бүгд санал нэгж байна. Гэхдээ устрынхаа хувьд энэ тхийн хочих гээд байгаа юм бэ гэдэг дээр бас хэдэн өгүүлбэр хэлмээр байгаа. За Монгол Ардын Усгал намын тухай засгийн газрыг доктор засгийн газар дотор орж ажиллаж байгаа хүмүүс засгийн газардаа доктортой байх нь тимчлэх ашигтай биш. Тимчлэх ашигтай биш. А гэхдээ нэг зүйлийн хадлага байж болох нь тус намын дарга шатар сайдад нэр дэвшчихэд өнөөдрийн хүртэл сайхан бэлгээс хариугаа авч чадаагүй байгаа тийм. Тэгэхээр энэ асуудлыг урагшлуулахын тулд магадгүй одоо сэмхэн дэмжиж байж болох юма гэдэг нэг энэ бол мэдээж хадлага. За шатар сайд буснараа тэр хүн мэдээж одоо дараа дараагийн сонгууль орох асуудал нь цэгцрээд явна гэсэн үг. 16-17 байж болох юма гэдэг нэг хардлага байна. Тэгэхээр бас шудрагаас хөвслийнхэн болон ер нь Монгол Ардын Усгалт намынхан бол засагт орчихсон гишүүдэн засгийнхаа эсрэг дуурахгүй харин засагт ороогүүнүүд нь бол үүнийхээ эсрэг дуурж л байя гэсэн ийм тактиктаагаар явдаг гэж одоо мэдээлэл аваад байгаа. За Монгол Ардын намын тухайд бол нэлээд олон гишүүд бас хүчтэй эсэргүүцэл илэрхийлээд гарын үсгээ зурчихсан байгаа. Ерөнхийдөө мэдээлэл авахад бол энийг бол намын зүгээс ямар нэгэн бодлогоор ч юм уу тий бүлгийн зүгээр шийдвэр гаргаж ийм гарын үсгийг зурхгүй засгийн газрыг огцруулах асуудал дээр ямар нэгэн яриа хэлцэл хийгээгүй. За цэвэр гишүүдийн өөрсдийн хувийн сонголт гэдэг тайлбарыг өгсөн байсан. За мэдээж угаасаа устрынхаа зүйлийг харах юм бол угаасаа энэ засгийн газрыг тогтворгүй байлгаснараа Монгол Ардын намд муу нэрлэл ирнэ үү гэхээс биш. Зөв оноо бол авчирахгүй гэсэн тайлбар хиймээр байгаа. За тэгэд гарын үсэг зурсан гишүүдийн байдлаас харахад бол ерөөхдөө хувийн шалтгаанууд байна даа гэдэг дүгнэлтийг хийхэд хүрээд байгаа. За хаяг хэрэг гишүүний хувьд бол ерөөхдөө бол ил цагаан илэрхийлсэн байгаа. Би гарын үсэг зурна. Тэгэхдээ нам дотроо очоод би намынхаа нөхдөлтэйг та нар зурж огцруулъя гэж одоо би өнгөрөөд тэдний хүмүүсийг урайлан тад дуудаад ингээд одоо хүн амьтанд ятгалга одоо энэ төр юм бол хийгээд байх юм байхгүй гэж нэг хэлж ийсэн. Би тийм ажиллагаач хийгээгүй. Өөр өөрийнхөө л үзэл бодлоор бай гэдэг энэ зарчмаа л би барьж авсан.
Ардчилсан нам доторх фракцууд нь одоо засгийн газар унах дээр төлхөө хөдөлсөн байхаа гэсэн мэдээллийг бол сөрөгчнүүдийн зүгээс ялангуяа Монгол Ардын намынхны зүгээс өгөхийг бол олон нийтэд ийм ойлголт төрүүлэхийг бол хичээжсэн. За нам доторх зэнх бол сайхан билег нарын хоорондын л сөрөлдөөнөөс болоод ийм байдалд хүрээд байна. Ялангуяа зэнх бол тал байгаа гэвчих одоо хэрэгт шалгагдж байгаа улсын хурлын гишүүд болон бусад одоо гондөгсдийн фракцийнхан болвол энэ засгийн газрыг унах ажиллагааг нь зохион байгууллаа гэж бол нэг хэсэг нь бол хардаад байсан. Харин өчигдрийн одоо энэ улсын хурлах ардсан намын бүлгийнхний хоорондоо тохирцож чадсанаас болвол энэ засгийн газраа унах дээр фракцуудын нөлөөлөлт бол хайрцангуй зөөдрөд ирсэн байна гэж ойлгож болохоор байна. Тэр өнөөдөр бол энэ цаг мөчөд ардсан нам үндэсний зөвлөлт хороо хуралдаж байгаа. Ерөнхийдөө өчигдөр сонсогдсон мэдээллээр засгийн газрын орчуулах хэсэг тухай асуудлыг өнөөдөр өглөө төрийн байгуулалтын байнгын орооны хурлаар ингээд асуудлыг нэлээд шуурхай хэлцээд явна гэсэн боловч үндэсний зөвлөлт хорооныхоо хурлын дараа асуудлыг шийдэхэр усна бас нам дотроо энэ асуудлаа өчтөр ороо ярьсан бүлэг дээр ярьсан зүйлээ нэлээд багцлахаар шийдсэн бололтой гэж харагдхаар дүр зураг харагдаж байна. За үүсэхээр ямар асуудал ярих вэ? Намын даргаийнхаа асуудлыг ярих болов гэсэн таамаглалууд бол байсан. Харин одоо бүлгийнхний болон бусад гишүүдийн өгж байгаа мэдээллээр бол зөвхөн сонгуульд өгсөн иргэний зарим нөгөө намтаа нэгдэх асуудал дээр яг хаасан байдаг нэг тийм дүрэн намын дүрэн байдгийг нь нээж өгөх тал руугаа ийм өөрчлөлт орно. Бас тус намын одоо гинсэг Ломбын Эрхэн Баяр бол яг жинхлэг үүрэг гүйцэтгчээр байдаг. Энэ хүний асуудал яригдах болов уу гэж одоо таамаглалууд явж байгаа. Энэ бол ирэх ярьж байгаа намын ерөнхий наримтчгийн дарга албан тушаал гэдэг бол үнэхээр том албан тушаал сонгууль ойрцогчсон үед бүхэл одоо бодлогоо баазж явах бас чухал хүн учраас энэ хүнийг жинхлэх нь үү эсвэл өөрчлөх гэдэг нь үү гэдэг бол бас их чухал энэ үүдэхээр яригдах асуудлуудын нэг байгаа. Гэхдээ ерөнхийдөө одоогийн байдлаар мэдгдсэн мэдээлэлээр бол үндэсний зөвлөлт хороогоор хэлцэх асуудлыг гүйцэтгэх зөвлөлөөр хэлцдэг. Гүйцэтгэх зөвлөлдөр бол гинсэгийн асуудлыг ярих тухай асуудал тодорхой болоог байгаа маань. Ер нь бол энэ халаасл гэж юм уу, огцруулах, огцрох асуудал бол ерөнхийдөө бол улс төрийн ашиг хонжоод байдаг болохоос биш. Эдийн засгийн талаас ард иргэд талд бол ямар ч ашиг хонжоогүй байдаг юм а гэдэгтээ бол хүн болгон санал нэгдэж байгаа. Тэгээ энэ өргөн барьсан үйл явцын засгийн газар нь огцорсон ч огцрогч бай, ямар муу өв даавар авчирх юм бэ гэдэгтээ нэг зүйл маш тодорхой байгаа нь засгийн газрын одоо бас 5 ч удаа чиглэлд гарсан бондын мөнгө босгох асуудал нэлээд саад очруулж магадгүй байна. Энэ бол хамгийн хүнд үзүүлж байгаа бодит нөлөө байх. Тэгээ ягаад гэвэл санхүү сайдар ахлуулсан 5 ч ажлын хэсэг одоо томоохон санхүүгийн төвүүдээр ялангуяа Нью-Йоркт бол яг энэ 5 цагт одоо уян гүшүүнийг тэ өөрчлөлтөөр гаргаад асуудлыг нь өргөн барьж явах үеэр танилцуулга хийгдэж эхэлсэн байна. Мөнгө босгох. За эдийн засгийн нөхцөл байдал бол гаднаас мөнгө босгохоос өөр аргагүй нөхцөл байдалд орсон гэдэг засгийн газар хуралдаанаараа зохион тэмдэглээд бонд гарах үүргийг бол санхүү сайдад мөнгө босгох үүргийг санхүү сайдад өгсөн. Энэ цаг үетэй давхцаж байгаа нь хамгийн ихэнд өгч байгаа маш муу мэдээ, маш муу нөлөө гэж хэлж болох юм. Эдийн засгийн үр дагавар талаас нь тэгээд ипотекийн зээлийг одоо иргэдэд 5% хүүтэйгээр олгож эхэлнэ гэдэг иргэд нэлээд энэ асуудалд нааштайгаар хандж байгаа. Үүнийг бол нэлээд олон нийтийн дунд хүлээлт бий болчихсон байгаа. Энэ мөнгийг одоо шууд гаргаад өчих зээлийн хүүсэр биднэрт байхгүй байгаа засгийн газарт энэ мөнгөө олж ирэх гэжл энэ хүү олон улсын санхүүгийн байгууллагуудад хандаад байгаа. Өмнө нь бол хөгжлийн банкны удирдлагууд эдийн засгийн хөгжлийн яам гэж байх үед гаднаас бол мөнгө босгож оруулж ирсэн одоо эдийн засагт бол цус сэлбэх үүднээсээ мөнгө тасарчсан байсан хүнд үед бол энэ мөнгө Чингис бонд бол маш том тижэл болж орж иржсэн эргэлтийг бол би болгож исэн. Гэтэл үүний бол маш их улс төржүүлсэн үр дүнд олон улсдах манай одоо энэ зээлжих эрхийн нэр хүнд унсан. Үүнээсээ шалтгаалаад одоо дараа дараагийн зээлүүдийг одоо олдлоо гэхэд маш өндөр хүүтэйгээр олдхол ийм үр дүнд хүргээд байгаа. Тэгэхээр бид нар бас улс төржиж болох болохгүй ийм хоёр зааг байгаа. Үүнийг ойлгох хэрэгтэй. Ялангуяа энэ санхүү зээл мөнгөний зарцуулалтын асуудал дээр гаднаас орж ирсэн мөнгөндөр бол их бодлоготой байхгүй бол одоо бид нар мөнгөхгүй бол гаднаас мөнгө гуугаад явж байгаа бид нарт өндөр хүүтэй л мөнгө орж ирэхээр би болж байна. За тэр хүү хин төлөх вэ? Бид нар төлнө, бизнес эрхлэгчдэл төлнө. Хэдэл одоо улс төрчтэй ашиг хонжооны л асуудал байждаг болохоос биш. Хин нэгэн жирийн иргэн ч юм уу, эдийн засаг ч юм уу хүмүүсийн амьдралд л огт нөлөөлөлтгүй хэрэг юм аа. За тэгээ энэ бүхний ард нэг бас нэг асуудал байж магадгүй гэж нэлээд олон улс төрчтэй амнаас сонсон нэг зүйл бол энэ бүсчилттэй холбоотой асуудал байгаа тийм. За тэгэхээр энэ бүсчил хөдөө орон нутагдах квотуудыг ардчилсан намын санаачлагаар одоо хотын квот руу нэмэх нь яг аль тойрогт ямар үр дагавар дагуулах гэсэн бэ гэдэг дээр нь товчхон үргэлж. За тухайлбал Ус аймаг байгаа. Ардчилсан намын хувьд бол ерөөсө дандаа улаардаг Монгол Ардын намынхан
хоёр суудлыг хоёулын ингээд авдаг голдуу ийм бүсүүд дээрх квотыг нь багасгах ийм хуулийн төслийг боловсруулж исэн. Ус аймаг дээр бол одоогор Хүрлбаатар болон Чойжил Сүрэн гишүүд бол сонгогдсон. За эндээс бол нэг квотыг нь нийслэл рүү шилжүүлэн гэх юм бол хамгийн сүүлийн санал марал төвийн судалгаагаар бол ардсан нам нийслэлд өндөр санал авахар хөдөө орон нутгад бол цөөн санал давхаар Монгол Ардын намын хувьд бол хөдөө орон нутгаас л гол саналаа бүрдүүлнэ гэсэн төлөвлөлтчсэн байгаа үед за Ус аймаг дээрээс гэтэл нэг квотыг нь нийслэл рүү аваад авчихад ардсан намын суудал нэгээр нэмэгдэх магадлал бол эрс нэмэгдэн за тухайл бол Ус аймагт тэгвэл энэ хоёр хүнтэй хэн өрсөлдөж байгаа гэхээр Дэн Ямхуу Мэдсайхан гэдэг хоёр хүн өрсөлдөж байгаа. Энэ хоёр үнэхээр хүчтэй өрсөлдөгчд мөн ардсан намын хувьд. Тэгэхээр энэ бол одоо яг энэ бүсчлийн тухайн асуудал бол яг намын хавьд гаргасан шийдвэр үнэхээр магтмаар шийдмэр. Ягаад гэвэл эстрийн намууд ялахын төлөө явдаг гэдэг үүднээс нь харах юм бол энийг санаачлаад байгаа намын даргын тухайд бол үнэхээр том стратегийн бодлогыг энд хийж чадсан. Хүн амын одоо тооноос нь шалтгааллаад одоо мандатын тавыг ихсгэх багсах асуудал дээр бол ардсан намынхаа яллалтыг үнэхээр авчрах гэж байгаа юм бол энэ бол энэ өөрчлөлтийг хэрвээ хийж чадах юм бол амар том хүзрийг картаа хатгачаа гэж харахаар байгаа. Гэхдээ энэний цаана маш олон асуудлууд байдаг. Энэ бүсчлэлийг бол ганцхан хүн амын тоонд нь харьцуулж мандатын тоог хэлж болдгоо. Хөдөө орон нутгийн эзэнгүүд нь гэдэг маш том чухал асуудал байдаг. Бүсчлэлийг газар зүйн байдлаар нь хийдэг, хүн амаар нь хийж болдог. Сонирхлын бүлгээ. Сонирхлын бүлгүүдийг төлөөлөх ёстой гэж шинж тухайн үндсэлтэй мандатын тоо байдгаа. Тэгэхээр энийг бол яг нэг ялтын төлөө хийчихэж байгаа зөв стратеги боловч ардсан намын утгаараа бол энэ бол бас нэг тийм зөв хувилбар бол биш харагдаад байна. За тухайлбал Баян Хонгор аймгийн нэг мандатыг нийслэл рүү авчрах саналд орсон байгаа. За Баян Хонгор аймгийн хувьд бол одоогор улсын хурлалд ардсан намын 2 гишүүн сонгогдсон, Батуулаг Гамбат 2 гишүүн сонгогдсон байгаа. За Батуулаг гишүүнийг бол хэрэгт холбогдуулж байгаа 16 онд сонгуульд нь оролцуулахгүй байх одоо сонирхолтой хүмүүс бол маш их байгаа. За ингээд хэрвээ Гамбат нь тойрогтой ганцаараа үлдэх юм бол гарахгүй байх магадлал маш өндөр учраас энэ тойргийг энэ чигээр нь үлдээж ардын намаас нэр дэвшдэг занан шатар зэрэг хүмүүс алдах магадлал бол ардсан намын хувьд өндөр болчиход байгаа. Тийм учраас тоог нь багасгаад нийслэл рүүгээ аваад ирсэн нь бас л их ашигтай хувилбар тийм үү. За энэ мэтлэн тойрог судлах энэ ажиллагааны гол бас нэг зүйл байгаа нь ерөөдөө энэ улсын хурлын гишүүн болох эрх мэдэл төрхийн тулд одоо өнгөрсөн 4 жилийн хугацаанд гишүүдтэй яг адилхан орон нутгад гишүүн хийгээд тойргоо тоглолцсон маш олон гишүүн байгаа. Маш олон тэр бүмийг зарцуулсан хүмүүс өнөөдөр яагаад горигчд тий? Горигчд тий. Тэр хүмүүс л өнөөдөр яатчгүй бас зүгээр суугаагүй байхаа гэдэг таамаг ус байгаа. За яг ийм эгзэгтэй үедээ өнөөдөр бол хуучин бол сөрөг хүчин засгийн газраа огцруулж байгаа бол ялалт мэтээр харагддаг байсан тий. Үнэхээр одоо сөрөг хүчин засгийн газрынхаа болгыг шүүмжлээд огцруулад өөрчлөө шинжилж чадвал энэ үнэхээр чухал анаг артмд авч өөртөнд улс төрийн намын хавьд авдаг байсан артмд таалагддаг байсан бол энэ эдийн засгийн нөхцөл байдал бол октоор болсон. Энэ засгийн газраа огцруулж байгаа огцруулахыг хүсэж байгаа хүмүүс бол эдийн засгийн хүнд нөхцөлд 2 дугаар сонгууль төгсөн ийм цаг үед тий ийм хүнд үед докторгүй байдлыг авчирч байгаа улс төрчд бол төдийлөн сайн оноо авахгүй гэдгийг бол олон нийт нэлээ хилээд байгаа юм. Хүнийхээ хийсэн хөдөлгөөн үр дүн гүцэхгүй одоо тэгээд байнбай солиод авчлаа нэг олчихаа буруу л гэж бодчих. Өөрснийхөө их ёстой ажлыг хийгээл тэгэл сонголоо явуулах хэрэгтэй шүү дээ. Улсын эдийн засгийг сүйт хийж байна. Зөв шүү дээ. Уг нь одоо 6 сарын хугацаа үлдсэн байхад нэг хоног шаардлагатай. Нэг хоног ч гэсэн дөрвөн зайл болох хэрэгтэй эднүүд. Оцруулах юм бол оцруулж л байх хэрэгтэй. Юу нэг солигдж л байх хэрэгтэй шүү дээ. Манайхан л унжаа санжигнаад байдаг болохоос Япон энэ төр хөгжилтэй орныг дуу харлаа үзлээл гэдэг тэгээд өөрснөө ингэж ганц өдрч зөв хүн байх юм бол Монголын ард түмэнд хэрэгтэй. Одоо ажиллаж байгаа засгийн газрыг яг юу гэж дүгнэж байна? Одоо ажиллаж байгаа засгийн газрыг бол нэх буруу шаагач байх юу яах вэ? Нэгэх дэмжиж байх ч юу яах вэ? А ерөнхийдөө манай төрийн тогтолцоо бол буруу яваад байгаа. Мэдээ засгийн газар өөрсдийн гэсэн одоо зорилго тавиад өөрсдийн гэсэн одоо хууль тогтоомжоо боловсруулад ажиллаж байгаа ах л да. Тэгэхээр энэ одоо хэрэгжилтийнх нь хугацаанд ямар шиг байдгийг чухам одоо зөв хууль тогтоомжуудаа хэрэгжүүлэхдээ доор хэрэгжүүлж байгаа механизм нь хэр зэрэг одоо хариуцлагатай байдгийг тэрээс л харагдана гэж үзэж байна. Ерөнхий сайдыг огцруулах нэг шалтгаан нь энэ оюут толгоон гэрээг байгуулсан явдал гэж их шүүмжлээд байгаа. Гэтэл бодвол үнэндээ энэ мөнгөгүй болчихсон өнөөдрийн Монголын зах зээл дээр мөнгө орж ирэх ганц найдвар нь
үндэ оюу толгоо л байна те. Оюу толгоо л урагшлуулахгүй бол 5 толгоо гацчихсан. Олон улсын зах зээл дээрх нүүрсний үн ингэж унчихсан байхад одоо биднэрт ганц мөнгө олж болох боломж нь оюу толгоо болон ноён уул гэдэг ага. Энэ хоёр газар л байна. Тийм учраас оюу толгоогоор дамжуулж инхүү энийг бол засгийн газар унах шалтгаан гэж харах нь бүр эсэргээр харин ч эдийн засгийн сэргээж байгаа ганц боломж нь бидний хувьд оюу толгоо учраас энэ оюу толгоо хөтлөгсөн нь бол сайхан бэлгийн засгийн газрын хувьд одоо цаг хугацаа харуулна хутдахгүй бол хийж чадсан хамгийн чухал зөв алхмуудынх нь нэг болно гэж харагдана хаа гэж бодож байна. За тэгээд энэ удаагийн одоо үйл явцад одоо энэ улс төрийн бүжгэлсэн улс төрийн оноо авах гэсэн үйл явдлууд нь төгсөх болтугай ямар ч байсан эх 7 өнөгт үл энэ засгийн газар тойрсон асуудлууд нэлээд халуун сэдвүүд хിവэрэ байх болно. За өнөөдрийн авсан мэдээлэлээ тав хүнд бас таамаглан өрөхэд юм байна маа. Засгийн газар бол ер нь за баг унахгүй юм даа гэсэн итгэлтэйгээр ер нь мэдээллүүдээ бол тэгж таймлсан. Баяр та үзэгчтэй.